Орой мэнд түрүү үзэштэй MBC-нэрс мэдээлэл үүдэлбэрийн басагарийн дугаар эхлэж байна. Мэдээлэл нь овчхон анхаарлаа хандуулна. Өнөөдөр Бурхан Багшийн их дүүч өдөр тохиож байна. Ирэх сар төрийн албаны цахим шалгалтыг авна. Манай аймгийн хөдөлмөрийн тамирчид баруун бүсийн аврах шалгуурлах тэмцээнд оролцохоор ховд аймгийг зорилоо. Төсөвт байгууллагуудын нэгтлэнгууд онлайн сургалтанд хамрагдана. Архитын сохтуурах тохиолдол ихссэн байна. Хилийн цэргийн халагч нар цаг ашиглалтын лекцэнд хамрагдлаа. Эдгээр боломжтой мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Өнөөдөр гэгээн харийн Валентины баярын өдөр тохиож байна. Нийт асуудаа гэгээн хари Валентины баярын өдрийн мэндийг хүргэж байна. Мөн өнгөрсөн 7 хоног Сочигийн өвөл Олимпик хэлсэн энэ хөтөлбөрт манай улсаас гүлтийн цааны төрөлд отгон цэцэг бием дорчнаар улсаа төлөөлөн оролцож байгаа юм. Отгон цэцэг дээрх төрөлдөө 70-аар байранд орсон бол өнөөдөр Улаанбаатарын цагаар 18:30 минутанд Бимбдорж гүлтийн цааны 15 км төрөлд уралдана. Басан гаргийн мэдээлэл хөтөлбөрийг хүргэе. Өнөөдөр бүх өргөнд Бурхан Багшийн дүүч өдрийн шинэ 15-ны Бурхан номын цэнгүүнийг хурлаа. Дэрэг цэнгүүнийг ивэл жилээр нь дөрвөн хэсэг болгон засал номыг хурж байгаа бөгөөд морин жилийн засал номоо 15-нд багтаан уншуулах гэсэн хүмүүсийн хөдөлгөөн нь тасрахгүй байна. Шинэ 15-ны бэлэгцээ өдөр морин жилийнхээ засал номыг хийх зэрэгтийн цуваа бүх өргөнөөс тасрахгүй үргэлжлэлээ. Дээрх арга хэмжээг 12 жилийн ивэл жилээр нь дөрөв хувааж иргэдэд оруулан засал номоо хурж байгаа юм байна. Шинэ 15-нда багтаан тухайн жилийн засал ном уншуулснаар уншуулсан ном 1000 дахин наривжиж ажил үйлс бүтээмжтэй амьдрал ах уу тэгш сайхан явна хэмээн бэлэгшээдэг уламжлалтай. Тэр ч утгаараа шинэ 8-15-ны хуралд иргэд ихэд ач холбогдол өгдөг байна. За өнөөдөр бид бүгд шинэ 15 Мадрид 15-нда Бүх өргөнд одоо шашин номын цэнгэн хийж байна. Энэхүү шашин номын цэнгэн маань ивэл жилээрээ уралдаж байгаа. Одоо хонь гаха туулажилтэй хэвэл одоо өглөө 8 цаг гих зэрэгээр одоо ингээд 2-2 цагийн зайтай ингэж одоо хурж байна. Тэгэд одоо энэ бүхэн өргөн дээр одоо энэ уламжилж хийдэг энэ 15-ны хурал маань одоо юунд хэрэгтэй бэ гэвэл одоо цагаан сараар заслаа хийж амжаагаа ч юм уу хийлгсэн ч гэсэн одоо янз бүрийн одоо том том засалтай ч юм уу тийм хүмүүстээ одоо бүгдэнд нь зориулж одоо энд бэхэн өргөнд одоо нийтийн тэр тусмаа одоо ивэл жилээрээ ингэж одоо бид нар засал ном альдж байгаа. За тэгээд энэ 15 хурл шинийн 15-нд энэ хийнэ гэдэг нь бас их өөр тохиолдолж ягаад гэвэл одоо Бурхан Багшийн нэгтөөцн өдөр ил төвлөгааныг үзүүлсэн 16 хоног гэж ярьдаг энийг. За тэгээд энэ 16 хоногт маань одоо нэг ном уншуулах юм бол одоо хэдэн бум төм бум болж одоо өрчдөг юм уу тоочтой. Тийм учраас одоо бүгдээрээ одоо ингэж одоо хураад тэр буйны одоо аривжуулна гэдэг мэн одоо маш их одоо чухал юм аа. Тэр тусмаа одоо ивэл жилээрээ бас их олуулаа ингэж одоо энэ номыг үлдэж байгаа да одоо сэсгэт нь олон болоод лам нар бидний хувьд одоо маш их одоо чухал зүйл юм байна. Тэгээ та бүхэн одоо энэ номдоо оролцсон тэр оролцоогоо бас ирж амжаагүй ч гэсэн одоо хамаг амтныг одоо бодоод гэр орондоо сайхан зул бариад арцамлгаад одоо өөрийн 3 хоногт одоо ингэх юм бол бас одоо буйнт нь одоо аривчих юм аа гэж. За тэгээд улан гомын одоо арт тэмний маань 10 цагаан буй энэ одоо өөрөд одоо дэлгэрэх болтойгоо. Энэ удаагийн шашин номын цэнгүүг одоо өмнөх жилүүдээс яваараа онцлог болж байна. Одоо иргэдийн итгэх Иргэдийн итгэх гэж юм бол эрдээс байнгын одоо яг ирдэг хүмүүс тэгэл одоо бөхөөргөндө одоо юу гэдэг хүмүүс яг тэр чигээрээ ирж байна. Сэсгэт нь олон бол бүгдээрээ одоо маш итгэхтэй оролцож байна. Яг хөрөнд би байнга оролцдог гүн ирнэ. Би одоо 72 настай. Энэ хурл их гоё болсон. Яста гарч байгаа морин жилд яста ариул анк аз жаргалтай кимэр лүндэ сайтал өнгөрдөг жил боллоо гэж би Ян зам багтд энэ бурхан сахиулсандаа зали үрчил одоо гарч юм. Би морин эрдэн морин жил шиг л 72 нас гэрсэн боловч тиймэрхүү эрдэн байж л энэ оныг өнгөрөн гэж олон нэрсад миний энэ олон тэмнэнэм заяа сэлдэд зали үрч явж байна. Их сайхан болсон. Оо сэтгэл өндөр альвах уу? Эхний энэ хурл анх хурлцсан жилээс эхний жилээс л одоо төвтөн уралцсан шивж байгаа. Энэ жилийн хурал бас одоо өмнө жил болчихсон хурлуудаас яваараа онцлог. Онцлог гэж энэ жил болгонд болдог гоё хурал болчихлээс ном хурлтна гэдэг чинь. Энэс үеийн юм.
күн бүхэлд энэ хуралд оролцчил энэ шаш бурхандаа одоо бидний чи буйн энэ бурханд хань буйн үйлч явж байна л гэж байгаа шүү дээ энд оролцчихвол зүгээр л их сайхан л байна гэж бодож байна их ч сэтгэл өндөр байна. Тус шашин номын цэнгүүнийг жил бүр хурддаг бөгөөд жилээс жил бурхан шашиндаа сүсгэлэн залбирч ажил ус амьдрал ахуйгаа даадах дэргэдийн тооч нэмэгджээ. Бурхан номын буйн нь арвжиж хурс олны юу сансан 9 цагаа хүслэн сэтгэлжлэн бүтэх болтугай. Төрийн албаны сул урантайг нөхөх зорилгоор төрийн албаны цахим шалгалтыг ирэх сарын 15-нд харуулжээ. Уг шалгалтанд тэнцэн тохиолдож шалгалтын дүн 2 жилийн хугацаанд хүчинтэй байдаг бөгөөд тухайн иргэн ажлын байр гарсан тохиолдолд хүсэлтэд өгөөд ажилд орох боломжтой байдаг. Төрийн албаны сул урантайг нөхөх зорилгоор төрийн албаны шалгалтыг зохион байгуулдаг мэдээлэл технологийн 90 үе дээр шалгалтыг цахим хэлбэрээр авдаг болсон бөгөөд энэ цаг хугацаанд хэмсэн оновчтой зохион байгуулалт болсон юм а. Энэ удаагийн шалгалтын төрийн албаны 38 ажлын байр нээлттэй байгаагаас 28 дэс төшмөл 10 туслах төшмөлийн ажлын байр байна. Шалгалтын бүртгэлийг 3 дугаар сарын 3-4 дөрөнд явуулах бөгөөд шалгалтын тэнцэн тохиолдолд 2 жилийн хугацаанд шалгалтын дүн хүчинтэй байдаг байна. За 2014 он гараад төрийн захиргааны албаны сул ажлын байрны захиалгууд манай төрийн албаны зөвлөлд ирлээ. Тэгээд энэ сул ажлын байрны захиалгууд ирэхээр журмынхаа дагуу хамгийн ихний ээлжинд нөөцийн зар тавьдаг. Энэ нь болохоор төрийн албаны шалгалтанд тэнцээд нөөцөд бүртгэлтэй иргэд одоо тухайн зарлагдсан ажлын байранд одоо мэрэгжил тийм ээ шалгуурын таарж ивэл орох боломжтой. За тэгээд одоо нөөцийн зараар шалгуурын таарахгүй хүн сонирхохгүй ажлын байр нь өгөхгүй үлдэх юм бол яг уу тэр албаны мэрэгжлийн сонгон шалгуур бол зарлагддаг. За нөөцийн зараар бол одоо нэг 4 ажлын байр зарлагдсан байгаа. 21 хүртэл бүртгэл явагдана. А дараагийн мэрэгжлийн одоо сонгон шалгуулт нь болохоор 3 сарын 10-нд шалгалт авахар зарн тавьсан байгаа. 3 сарын 4-нд бүртгэл нь явагдана гэсэн үг. За үүнээс гадна төрийн удирд халбан тушаалтны сонгон шалгуулт гэж болдог. Энэ сонгон шалгуултын мөн бас сул ажлын байрны захиалгууд ирсэн. Одоогийн байдлаар бол өмнө говь тис сумдын хурлын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн даргаын одоо сонгож шалгуурах зарлагдахаар бас зарн төрийн албаны зөвлөлийн сайт тавьгдсан байгаа. Тэгээд 3 сарын 5-нд бүртгээд 3 сарын 6-нд одоо сонгож шалгуулалт нь явагдана гэсэн. Дээрэнгээд 2013 оны тийм ээ энэ сонгож шалгуулалтын югаар дүнгээр нөхөгдөөгүй ажлын байрууд болон 2014 он гараад шинээр ирсэн одоо ажлын байруудын тийм ээ нөхөх зарууд ингээд бүгд төрийн албаны зөвлөлийн сайт дээр тавьгдсан байгаа. Тэгэхээр одоо сонирхсан хүмүүс төрийн албаны зөвлөлийн сайтаар орж болно. Эсвэл одоо манай энэ төрийн албаны салбар зөвлөлдөөр ирээд мэдээллийг аваад өөрийнхөө шалгуур хангасан ажлын байранд бас орж сонирхсан хүмүүс орох боломжтой. Одоогөр яг сул ажлын байр гэснээ ажлын байр. За нөөцийн зар дээр бол 4 ажлын байр байгаа. Сонгон шалгуулалтын зар дээр болохоор 38 ажлын байр байгаа. Үнээс 28 нь дэс төшмлийн ангилын ажлын байр байгаа. 10 нь болохоор туслах төшмлийн ангилын ажлын байр байгаа. Одоогийн байдлаар нөөцөөс зараар нөхөх 4 ажлын байр нээлттэй байгаа юм байна. Үүнд шалгалтын тэнцэг хүмүүс тухайн ажилд орохыг хүсвэл хүсэлтэ гаргахад л болох юм байна. Хөлбөмбөгийн дуйлайн 2020 тэмцээнд шалгарсан баг тамирчид баруун бүсийн хөлбөмбөгийн аврах шалруулах тэмцээнд оролцоор Ховд аймгийг зорилоо. Энэхүү тэмцээнийг 4-р жилдээ зохион байгуулж байгаа бөгөөд шалгарсан баг тамирчид улсын аврах шалгуулах хөлбөмбөгийн тэмцээнд оролцох юм байна. Аймгийн аврах шалгуулах дуйлайн 2020 тэмцээнд шалгарсан 4 багийн 30 гаруй тамирчид баруун бүсийн заалын хөлбөмбөгийн аврах шалгуулах тэмцээнд оролцохоор Ховд аймгийг зорилоо. Дээрх тэмцээнд 4 насны ангиллаар оролцох бөгөөд шалгарсан тохиолдолд улсын аврах шалгуулах тэмцээнд оролцох юм байна. Мөн тэмцээнд оролцохоор Ховд аймгийг зорж байгаа баг тамирчдаас хас багны хамт олноос амжилт оролцохыг хүслээ. За жил болгоно зохион байгуулагддаг дуулийн 2020 тэмцээний хоёрдугаар шатны тэмцээн болох бүсийн аврах шалгалт тэмцээнд одоо ингээд хөлбөмбөгийн албаных нь 4 насны ангилд 30 гаруй тамирчдыг аваад ингээд ховдын зөв хөдлөж байна. Тэгэд энэ тэмцээнийг зохион байгуулах усын хөлбөмбөгийн албаа, бас хас банк, их талын дуулийн төлөө мөс байгуулах бинтэн спорт ажилчлалын газар хамтлаг зохион байгуулдаг байгаа. Тэгээд зөвхөн бид үгд биш. Одоо Хас банк байна, Ундраг Ус компани байна, Баялаг Ус, Нийгмийн Албачлал Монголын залуучдын холбоо, Улаангоос сумын засаг даргын хамгийн газар, Баян цагаан зам, Үсэлдэн, Мобиком Ус салбар, аймгийн засаг даргын хамгийн газар, соёл өвсөлт ажилчлалын
газар гээд энэ газрын дэмжлэг тусламжтайгаар бид нэг үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгээд энэ өөр маш олон байгууллагууд байгаа. Тэгээд энэ байгууллагуудаа баярлаж явуулдаг гэдэг хэлье. Тэгээд амжилт хаагаад илж оролцсон. Амжилттай оролцсон байхаа гэж итгэж байна. 4 жилийн хугацаанд Их талын дуулан төрийн бус байгууллага, Хас банк, соёл спорт аялал жуулчлалын газар, Усан аймгийн хөл өмгийн хамтраад, холбоо хамтраад дуулан 2020 тэмцээний 4 жил зохион байгуулсан. Энэ жил гонцлогтой байгаа. Баруун бүсэд 5 насны ангиллаар аврага шалгаруулад эндээс шигшээ багууд нь Улаанбаатар хотыг зорих гонцлогтой байна. Тэгээд Ховд аймгийг зорж одоо Усан аймгаа төлөөлөн оролцох гэж байгаа 4 насны шигшээ багийн тамирчтай амжилт төсөөд бас Хас банкныхаа зүгээс, хамт олонныхаа зүгээс өчөөхөн зүйлийг гардуулж өгье. Тэгээд мөн олон жил одоо дуулааны зохион байгуулахад ивент итгэж хамтарч ажиллаж байсан бүх газруудаа болон бүх ах эгч нартаа баярлаа гэж хэлмээр байна. За жишээлбэл одоо Дэвшил Ус компани тэгээд Сайн Аравж компани хамт олон, за мөн тэгээд Ус аймгийн Зас даргын тамгын газар болон Улаангомс сумын Зас даргын тамгын газрын бас хамт олондоо баярлаа гэдэг хэлмээр байна. Тэгээд нийт тамирчдаа өндөр амжилтыг хүсэн өрөөё. Тэгээд сайн уулзаа тэрээрээ. Амиг орныхоо нэрийг улсын их орондоо гаргаж байгаа эдгээр тамирчдаа цаашдын сурлах хөдөлмөрт намжилт хүсч илүү хийг хийж бүтээж дэлхийн тавцанд нэрээ дуурсгасан тамирчид болохыг хүсээрөө. Мөн энэ тэмцээнд оролцоход нь аймгийн засаг даргын тамгын газар, Улаангомс сумын засаг даргын тамгын газар, нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбоо, Хас банк, соёл спорт аялал жуулчлалын газар гэх мэт олон байгууллага дэмжин ажиллажээ. Амгийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулдаг төсөвт байгуулгын нэгтлэнгууд төрийн өмчийн онлайн системийн ажилдаа нэвтрүүлэх зорилготой сургалтанд хамрагдлаа. Ингэснээр төрийн өмчийн мэдээллийн үнд өдөр тутам төрийн өмчийн мэдээллийг бүртгэх улсын хэмжээнд төрийн өмчийн талаар нэгдсэн мэдээллийн сантай болох боломж бүрдэж байгаа юм байна. Улсын хэмжээнд төрийн өмчийн холбооноос төрийн өмчийн гадаалтар мэдээлэл баг байдагт олбогдуулан төрийн төсөвт байгуулгуудын нэгтлэнгуудыг төрийн өмчийн онлайн системийн захин сургалтанд хамрууллаа. Дэрэг сургалт ганцхан өдөр болох бөгөөд нэгтлэнгууд төрийн өмчийн талаар тайлан мэдээлэл шивж захин сайтад байрлуулснаар төрийн өмчийн нэгдсэн мэдээллийн сантай болох юм байна. Төрийн өмчийн хорооноос зарлагдсан одоо энэ програм хангамж гүйцэтгэх юм ажилд манай компани шалгараад ингээд гүйцэтгэе явж байна. Уг сургалт нь бол төрийн өмчийн хорооны өмч үртгэлийн систем гэж юм байна. Нийслэлийн болон орон нутгийн өмч үртгэлийн системийн сургалтыг бүх нэгтлэнгууд, Ус аймгийн бүх нэгтлэнгууд, аймаг сургалтын төсвийн байгууллага болгоны бүх нэгтлэнгууд хамрагдаж байна. Уг сургалт маань бол үндсэндээ өмч үртгэлийн системийн онлайн системийг үндсэндээ хэрхэн ашиглах уу, хэрхэн одоо бий болох уу, ажилдаа хэрхэн нэвтрүүлэх үү гэдэг талаар нь бол байсан сургалт явагдаж байгаа юм. Сургалтын цоосороо тухайн нэгтлэнгууд бол өдөр тутмынхаа өмчийн мэдээллийг хөдөлгөөнийг одоо оруулснараа Монгол улсад тайлангийн хувьд бол яг одоо байдлаар бол бүхнүүдэд хянах боломжтой байгаа. Уг систем маань болохоор одоо онлайн гэдэг утгаараа их цаг мөнгөийг хэмнэнсэн тийм програм байж байгаа. Их давуу талтай програмууд болсон, бас програмын давуу талуудыг явасан. Тэгээд үндсэндээ бол одоо энэ Монгол улс ямар өмчтэй юм тийм ээ? Ямар одоо юмуд байдгийн гэдэг маань бол одоо бүрхэг байдаг. Одоо тийм болохоор энийг бол одоо үндсэндээ нэгтгэх, базах одоо эзэнтэй болох тал дээр хийгдсэн програм юм болоо. Уг программыг бол нийслэлийн 9 дүүрэг ачглаад эхэлсэн байж байгаа. Тэн дээр гарсаа алдаа юмнуудыг бол бидгээр сайжруулад одоо орон нутгад явж байна. Ус аймгийн хувьд бол 6 дахь аймаг болж одоо энэ сургалт нэвтрж байна. Тэгээд үндсэндээ одоо энэ ухаалаг болно, төр юу болно гэдэг рүү бас нэг алах юм ойртож байгаа. Мөн төрийн өмчийн бүртгэлийн онлайн системийг ажилдаа хэрхэн нэвтрүүлснээр тайлан мэдээгээ гаргах, төрийн өмчийн мэдээллийг хянах боломжтой болох бөгөөд цаг хугацаа мөнгө хэмнэсэн маш олон давуу талтай юм байна. Энэхүү өмчийн бүртгэлийн онлайн мэдээллийн системийг Улаанбаатар хотын 9 дүүр хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд манай аймаг 6 дахь аймаг болж байгаа юм байна. Арх согтууруулах ундаа хэтрүүлэн хэргэлсэн үедээ гэр орондоо агсамнаж хэрүүл маргаан гаргах тохиолдол ихссэн байна. Ингэсээр иргэд амь насандаа халтаа үйлдэлд өртөх магадлал өндөр болж байгаа.
Сүүлийн өдрүүдэд цагдаагийн газрын эрүүлжүүлэх байранд эрэг согтуучуудын дагалджээ. Найз нөхөд хамт олонны цаанд үргэдэн архитан согтуусны улмаас гэр орон дагсан согтуу тавьж гэр бүлийн хүчрхийлэл хэрүүл маргаан гаргаж цагдаагийн газрын эрүүлжүүлэх байранд ирдэг байна. Үүнээс болж амиа хорлох гэсэн үйлдэл гарчээ. Тиймээс архи согтууруулахудаа таны амь насандаа юу учруулж мэдэх хортой гэдгийг ухаарч түүнээс ангид байхыг нийт иргэддээ анхааруллаа. Мөн хөл хөдөлгөөнийхтэй болон нийтийн газраар явахдаа өөрийн эд зүйлээ үргэлжид анхаарч явах шаардлагатай байгаа байна. Үүнээс гадна гэмт хэргийн холбоотой мэдээллийг 98-2-3-2 дугаараар хүлээн авч байгаа бөгөөд мэдээллийн нууцыг чандлан хадгална. За, иргэддээ цагийн шинжтэй хит хитэн асуудлаар мэдээлэл хүргэх гэж байна. За, архиталт энэ цагаан сар одоо бас өнгөрч дуусч байгаа хэдий ч гэсэн бас үргэлжилсээр байна. Ер нь өнгөрсөн шөнө гэхэд 7 хүн эрүүлжүүлэгч сонсон. За, түүний урд өдөр мөн 7 хүн эрүүлжүүлэгч сонсон гэх мэтчлэн архиталттай холбоотой тооронд өссөөр байна. За, тэгээд архиталтаараа одоо гэр бүлийн хүрээнд одоо нийлж цаавуулт одоо янз бүрийн тэмдэглэж архитат. Эннээсээ буцаж очоод гэр орондоо хэрүүл маргааны үүсгэхэд за хардлт янз бүрийн гэр бүлийн хүчрхийлэл үүлдэхтэй. Үүнээсээ болж одоо бүр чөтрийн тухайд гэх юм бол одоо нэг найзанд очиж одоо цай ууж архитаж яваад ирчээд гэртээ одоо гэр бүлийн маргаан үүсээ. Тэрнээсээ болж одоо эхнэр нь ийм холмын гэдэг бодисыг одоо усанд найруулж ууж амиа хорлохыг завдтал тохиолдол хүртэл гарч байна. Ийм учраас энэ архитан цогтурах ахын хүрээнд энэ цай уудаг нэг нэгдээ очиж архитдаг энэ асуудлаа одоо таслан зогсоохгүй бол энэ бүр цаашдаа одоо амин насандаа ч хүртэл одоо халтаа болохоор байна гэж. За, дээрэс нь энэ цогтурах хундагаар үйлчлэлдэг цэгүүд бас нэг нийгмийн хариуцлага ухамсарлаж энэ архитан цогтурахтад энэ цогтгоо хуулийн заалтыг бас хэрэгжүүлмээр байна. 21 нас хүрээгүй буюу одоо цогтурах хундаа хэрэгэлсэн хүнд цогтурах хундаа худалдахгүй үйлчлэхгүй байна гэсэн заалт байгаа. Тэгээд цогтуу хүмүүст ороод одоо бааранд нь орохоор нь улам өгч цогтоогод тэгээд цагийн угаар одоо боллоо гэж нөгөө дүүлээ гудамд гаргаад нөгөө дүүл нь хувц унараа тайлаад одоо хоорондоо хэрэлдэ маргалдаа зодолдоод тэгээд тэрийг нь одоо цагдаагийн байгууллагач одоо хөлдөж осхоос нь зэргэлж авчирж ирүүлжүүлдэг хамгаалдаг гэр оронд нь хүргэдэг ийм одоо хөвсөл тогтж байна. Ийм учраас энэ аж ахуйн байгууллагыг цогтруулах хүндээ үйлчлэгэд тэр өөрсдийнхөө харуул хамгаалтын ажлыг сайжруулж тэр цогтуу хүнд нэмж цогтруулах хүндээ өгөхгүйгээр тэр татгалзаад одоо та хайр замраа согтуу байна энэ төр гэдгийг хэлээд бүр болохгүй одоо уумаараа нэг төргээд хил ам татлаад байвал манай цагдаагийн байгууллагад танд дуудлагын нөгөө энэ архиталттай одоо жоохон анхаарал хандуулмаар байна. За, одоо бас мөн энэ бүхэн өргөнд одоо ном хурж байгаа за майдрын иргэн генетер гэдэг юм уу. За, тэгээд ер нь энэ олон хүн цугласан ийм ажил арга хэмжээнд оролцохдоо бас эд зүйлээ мөнгө төрөвч гар утс үнэтэй эд зүйлсээ бас хадгалтанд хамгаалтанд анхаарахгүй бол энэ тал дээр бас жагцлцсан юм дээр бас идүүлээ алж байгаа тохиолдол гараад байгаа гэж. За, мөн гинт хэргийн тухай үйлдсэн үйлдэлтгээр билж байгаа завж байгаа тухай мэдээллийг бол 9302-0302 тоот утсаар бол цагдаагийн байгууллага авна. За, энэ мэдээлэл хэрвээ таны өгсөн мэдээлэл гинт хэргийн тухай мэдээлэл үнэн зөвн батлагдах юм бол тантаа тохирцож одоо гинт хэргийн хорой аюулын талаар нөхцөл байдлаас амарч төлбөр олгоно. За, мэдээллийн нууцлыг бол одоо чандлан хадгалж ажиллана гэдгийг таа хүндэ хэлэх гэсэн юм аа. Мөн замын халтрыг гулгаатай холбоотой машин шүргэлтс мөргөлдөх тохиолдол 7 өнөгт 2-3 удаа бүртгэгдэж байгаа бөгөөд энэ нь хоорондын зай барьж хөдөлгөөнд оролцоогүйгээс үүдэлтэй юм байна. Замын хөдөлгөөний дүрм тээврийн хэрэгсэл нь урд машины зогсод мөрөхгүй, хажуу талын машины шүрэхгүй зайтай зорчих байдал, урд хоорондын зай хурд тохируулах гэдэг зүйлийг жолооч нар төдийлөн анхаардаг байна. Тиймээс замын цагдаагийн дасгаас замын хөдөлгөөнд хурдаа тохируулах хоорондын зай барьж оролцохыг анхааруулж байна. За, жолооч нарт анхааруулхад одоо замын одоо орчин нөхцөл алцгай булгатай олгогдуулна хэлэхэд одоо энэ 7 нэгэн байдлаар бол 3-4 машин хоорондоо шүргэлдэх тийм асуудал гарлаа. Тэгээ ер нь жолооч нарт бол урдөө яваад тээврийн хэрэгслийг зогсоход юуныг мөргөхгүй, хажууд тээврийн хэрэгслийг шүргэхгүй хэмжээний хоорондын болон хурдны зай хөдөлгөөний хурднаас хамааруулна. Жолооч өөрөө хурдаа сунгаж явах хэрэгтэй. Энэ замын хөдөлгөөний дүрмийн 8-11 заасан энэ заалтыг жолооч нар ирнэ анхаарахгүй байна. Заан зөрчиж гэн хитгэ өөдөөд яг ар араасаа түлж явж гэн хоорондын зайгаа барьж явахгүй байна. Хоорондын зайг урднаас хамааруулж сунгаж явахгүй байна. Энэ дээр жолооч нарт анхааруулж хэлмээр байна. Тэгэд хоёрт одоо энэ 7 нэгэн байдлаар цогтур тэмдэглэж жолооч одоо зөрчлөөс тусан зөвсөөтгөө гарсаар байна. Жолооч нарт анхааруулт тэмн гэрэлж жолоодох үед цогтур сундааны зүйлийг одоо уруулдаж хэрэгэхгүй баймар байна.
бидрэ одоо хөвөл мэдээллийн хэрэгслээр хилж яан анхааруулж арга хэмжээ зохиогдож байгаа. Одоо нийтийн нэгдсэн дээврийн арга хэмжээ цогтуу юм дээр арга хэмжээ зохиогдох ч болон зохиогдож явагдаж байгаа. Бодоор нутагт явагдаж байгаа бас явган зөрчилдөд анхааруулхад одоо явган зөрч зам хөндлөн гарахтаа болгоомжтой бас хоёр талтай харж гарч явах шаардлагатайг анхааруулж байна. Хилийн зэрэг ахлагч нар цаг ашиглалтын лекцэнд хамрагдлаа. Өвс аймгийн нийгмийн ардчлал Монголын залуучуудын албаноос хилийн зэргийн 1245 дугаар ангийн заставуудын ахлагч нарт зориулж цаг ашиглалтын талаар лекц уншиж харилц ярилцлаа. Лекцэнд нийт 100 ахлагч хамрагдсан байна. Дэлхийн хайрын өдөр буюу гэр бүлийн хосуудын 2014 өдөр байлаа. Тэгээд та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэж хайрын дандаа эвээгдэж хөндсөн гэрээрээ. Би та бүхэнтэйгээ залуу хүмүүс цаг хугацааг яаж ашиглах ёстой вэ? Цаг хугацаа гэж юу юм бэ? Цаг хугацааны үнэ цэнийг хүн ямар өчөр боломжтой байдгийг би талаар ярих гэж бодож байгаа. А миний хувьд бол 2006-7 онд Өвс аймгийнхаа сумдар тойрч эн яриа хийж 3 сэдвээр илтгэл тавьж явжсэн. Тэгээ ерөнхий агуулгын бий бол хэлээд өгч. Нэгдүгээр нь би залуу хүний тухай бол том ярих гэж бодож байна. Хоёрдугаар нь цаг хугацааны тухай. Гуравдугаар нь хог, оюун төх хог гэсэн сэдэв байна. Гуравт нь зорилт алсын хараа зорилтын талаар ярина. Мөн гадаад хүн, дотоод хүн буюу би гэдэг хүний талаар ярина. Мөн мөрөлдөлтөй байх тухай ярина. Хүн шийдвэр гаргах сурах ёстой тухай ярина гэсэн ийм үнцэн агуулгаар та бүхэнтэйгээ ярилцах юм аа. Нийгмийн ардчлал Монголын залуучуудаа болов уу гэж залуучдын байгууллага байдаг. Монгол улсын хэмжээнд бүх одоо аймаг сум нийслэл одоо харьяалалтаа 360 гаруй салбар зөвлөлтөө зорилго маань төлөвлөлттэй байх хэвээр. Заавал төлөвлөлттэй байх хэвээр. Цаг хугацаатай байх хэвээр. Жишээлбэл би өнөөдөр 34 настай болов би 30 жилийн дараа 64 настайдаа 1000 ажилчнтаа тэрбум доллар хөрөнгөтэй бизнес болно гэж за би төсөлч. Тэгвэл би зорилгоо тодорхойлно. За би алсын хараанд хөрөхийн тулд ийм зорилготой байх хэрэгтэй байна. За зорилгоо ингэ тодорхой болгочихлоо. Зорилгын дараа зорилт байна. Би яаж 1000 ажилтай болохын тулд 30 жилийн дотор жилд ямар пунктээр өсөхөө гэдгэн зорилго байсан бол одоо би яаж гэдгээ бодож эхлэх хэрэгтэй. Тэгэхээр залуучуудаа хүнд хадаагүй хизээч зорилт алсын хараанд хөрөхийн тулд Ёцоогоо үедээ шийдвэр гаргасан үедээ тэрнээсээ хүсэл нисэж болохгүй жижигхэн сал зөндөө болгоо. Энэ салбар зөвхөн жижигхэн жишээ гэж бодож ажиллаж байгаа гэсэн үг юм шиг. Уг цагийг эзгэнсэн биш, богино цагийг ашигтай эзгэнсэн гэдгээр цаг хугацааны хэмжээг одоо ялгардаг болж байна. Сайн нөгөө залуу хүний сэтгэлгээр нь ингэж залуу өгсөн гэдгээрс гэж ярьжсэн бол өнөөдөр цаг хугацааны үүтэйгээр мөрөөдөх хүн байх илүү хэцүүтэй юм болж байна. Бидний уламжлал ганцхан байдаг бол бурхан биднээс ерөөсөө баян хүн бай, ядуу хүн бай, хар хүн бай, шар хүн бай. Ямар ч ялдгүйгээр ганцхан ижил төлөө заяасан бол цаг хугацаа ш. Тэгэхээр тэр цаг хугацаагаар хэн илүү ашигласан амж ихтгэл. Бидсэн сайхан залуучуудаа сайн гэж ерөнхийн хэрэгсүүдээ баярлалаа. Хэсэг реклам сурталчилгаан дээр MBC News мэдээллийн хөтөлбөрийн үйлчлэгийг хүлээвчилсэн нь.